ирте се өвөлдөө бол бадгүй сайхан басаа бас хин өвөлдөө бол ер нь дайчгүй сайд. Одоо л яг сайн нэг шуурганаас хойш хөөтрээд тэрнээс хойш нэг жоохон эвгүүдх янзтай басан гэхдээ энэ гайгүй. Энэ мал гайгүй тарга авсан учраас ер нь хожир давсан нэг үг болох тарга гайгүй гэсэн дээ. Хэр надлын өвсөөс аваад өвлж байгаа хашаага сайн дулаалаад ингэчих юм бол бас тэр болгоны эндээ дэх нь бол гайгүй шүү дээ. Элчээр усандаа сайн хөргөж хариулж чадахгүй бол тэгэл ер нь малчин тэгэл болохгүй. Модмол өхөө сайрна гэж байхгүй шүү дээ. Бид нэг ч одоо шинжил харж шинжи гараал дамжуулж борлуулж байгаа шүү дээ. Яг хөө бид нэр бол өөрснөө аваачаа борлуулж ингэж тийм чадлж чадсааш байхгүй юм чи. Шинж ер нь шинж ямар байгаад тэгэл шинжүүд нь цаашаар ямар өнөр зарж яаж байгааг бид нэр мэдхгүй. Одоо энэ арсныхийн харин урддаас авахгүй тэгэлэх гэж байгаа юм да. Дарсных энэ вин барлуулдаг үнтэй болчул болно. Сум орнотод нэг аваад энэ хөлний арс бол уур байхгүй. Зүгээр нүтэн жил боллоо шүү дээ авахгүй. Ямааны арс болохдоо дээр байх нөөл ус уусан үедээ нэг авах юм да намраас ойш. Тэгэл одоо нөөл үрийн самдар шиг цуун уул эрдээс байхгүй тэгэл. Минтийн л аялах юм шүү дээ. Шарах байхгүй болчихлоо.